Байна уу? За. Аа, сайн байна уу? Энхтайван ахтай ирээ. Яа, юу? Сайхан үлжиж гэнэ үү та? Сайхан үлжиж байна. За, би нийслэл Улаанбаатар хотоос FM радио долгионоос тантай холбогдож байна. Юун түрүүнд танд хорвоо дэлхий дээр хүн болон мэндэлсний баярт мөч төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Энхтайван ахаа. За, баярлалаа. За, радиогоос холбогдож байна. Утасдаа өдөөний мэндчилгээ, шинж сэтгэлийн үгтэй гэнэтийн бэлэг болгон энэ цаг мөчид танд хаяглагдаж, зориулагдаж ирж байгаамаа. Та утсаа барьж байгаад мэндчилгээг дуустал нь хүлээн аван сонсох уу? Тэгээ. За, энэ мэндчилгээг хэнээс зориулсан бол оо гэж та бодож байна? Танд ямар нэгэн таамаг байгаа болов уу? Аа, хэдэн дүүнерээс л явуулсан байх уу? За, тэгэлгүй яах вэ? Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хамгаас хайртай ах Энхтайван ах тандаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье. Урагшлах амьдралд нь гэрлэгээгээ учрах бэрхшээлд нь зоригдэм санаа найруун санасан бүхэн үргэлж бүтэж биелэж байх болтугай. Үргэлж одоо нөмөр нөөлөгтэй түшиг тулгууртай байдаг ахдаа маш их баярладаг шүү. Тэгээд танд эрүүл энх аз жаргалтай бүгдийг хүсэн ерөөе. Туулсан амьдралдаа цагаан мөртэй, туйрвсан түүхэндээ гэгээн аялгаутай, хойч үедээ дурсагдах нэртэй, хотол түмэндээ буяны цагаан үйлтэй явдаг миний ахын ажил үйлс эрүүл мэнд нь энх тунх сайхан байх болтугай гэж энэ мэндчилгээг таны дүү Батсайхан болон түүний гэр бүлийн зүгээс зориулан өргөж байна. За, баярлалаа. Тэ, Батсайхан болон гэр бүл үр хүүхдүүдээс нь хүргэж байна гэсэн байна. Ахдаа хайртай шүү. Баярын мэндчилгээг ахын тухай нэг сайхан дуутай хамтатгаад зориулъя гэсэн. Та утсаа барьж байгаад мэндчилгээг сонсох уу? За, тэг. Тэ, мэндчилгээ маань бас гэнэтийн ирж байгаа учраас яг одоо тулгамдаад байгаа ах, тийм ээ? Тийм ээ. Тэгэхээр та утсаа барьж байгаад мэндчилгээгээ сонсоорой. Хоёулаа нэг дуу сонссны дараа дахин уулзаад таны сэтгэгдлийг хүлээж авч сонсъё. Тэгээ. Тийм. За. Монгол Улсын гавьяат жүжигчин дуучин Батболдын уран бүтээл Ахын сэтгэл гэсэн сайхан дуутай хамт мэндчилгээг дэвшүүлье. Аа, баярлалаа. Нэг л эцгийн ариун урсгалаас үе болгон залгаж ургасан болохоор, нэг л ээжийн алтан хормойноос хэвлий болж бүрэлдсэн болохоор, нэг л гэрийн халуун голомтыг тойрч хөлд орсон болохоор, нэг л нэрийг хан хорвоо залж овоглосон болохоор, зүс царай адил гэж андуурагдсан болохоор, зан ааш ижил гэж эндүүрэгдсэн болохоор, зөрүүд тэнэгхэн насандаа сайдаж муудаж өссөн болохоор, зөөргүй гомдлоо гэвч нулимсаа арчаад л инээдэг байсан болохоор би ахтай хүн шүү. Ахыгаа хүндэлж хайрладаг шүү. Төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргэе хэмээн. Өнөөдөр төрсөн өдөр нь тохиож байгаа хайртай ах Энхтайвандаа зориулан төрсөн өдрийн баярын мэндчилгээг дүү Батсайхан болон түүний гэр бүлийн зүгээс илгээж байна. Зулайг минь гიშгэ төрсөн ахтай байх сайхан. Зулзаган мод шиг нахиалан цугтаа өссөнд баярлалаа. Айлын хүүхдүүд шоглоолгоод ахаараа төрий барьдагсан. Аавын оронд түшиг болсон ахтай байх ийм л сайхан. Ах байна гэд амьдралын заяа ачид аав ээжийн алтан баг нь билээ. Халуун сэтгэл нь хайлмаар дулаан ч, хатуу үнэн нь хаширч зугтмаар ч, хад чулуу шиг бат бөх сэтгэлд нь хан хорвоогийн хамаг учрал багтдаг юм аа. Нууж барамгүй нулимстай он жилүүдэд ч нугарч үзээгүй таны минь ур ухаан, нурж болохгүй эрэг шиг бат зогссоор нүгэл буяны хорвоог бидэндээ таниулсан билээ. Тандаа хайртай шүү гэж төрсөн өдрийн баярын мэндчилгээг Хөвсгөл аймгийн Мөрөн сумд суугаа хайртай ах Энхтайвандаа зориулан дүү Батсайхан болон түүний гэр бүлийн зүгээс өргөснийг бид бүхэн хамтдаа хүлээн аван сонссон бол мэндчилгээнийхээ эзэн Энхтайван ахтайгаа дахин нэг холболтыг үүсгэцгээж байна. Байна уу? Байна уу? Байна. За, гэнэтийн бэлэг мэндчилгээг та хүлээж авч сонслоо. Мэндчилгээ нь таалагдав танд? Таалагдлаа, баярлалаа. За, дүү нартаа хандаад юу гэж хэлмээр байна? Аа, тэр хоцон хүн уртнаас удаан жахад эрүүл би эрүүл байлгаа бусад нь болно доо гэж хэлье дөө дүү нартай. За, танд болон танай гэр бүлд хамгийн сайн сайхан аз жаргалтай бүгдийг хүсье. Сайхан баярлаарай та. Оо, сайхан баярлж байна уу гэж зураа. За, маш их баярлалаа. Баяртай. За, баяртай. За, та нар ч ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа танд. За. Аа.